Сайн байна уу? Би NRCC компанийн судлаач Хуншагаа байна. Өнөөдөр та бүхэндээ манай компаниас эрхлэн гаргадаг хэрэглэгчийн итгэлийн индексийн 24 оны дөрөвдүгээр улирлын үр дүнд орсон валютын ханш, орон сууцны үнийн өсөлтийн индексийн талаарх товч мэдээг танилцуулах болно. Иргэдийн 41.2% нь валютын ханш өснө гэж хүлээж байна. Энэ нь өмнөх улирлаас 4.4 пунктээр их байна. Ирэх 6 сард хүлээгдэж буй ам долларын ханш 3546 төгрөг байна. Энэ улиралд валютын ханшны талаарх тодорхой бус байдал бага зэрэг буурчээ. Орон сууцны үнийн өөрчлөлтийн талаарх хүлээлтэд үндэслэн орон сууцны үнийн хүлээлтийн индексийг доорх зурагт харууллаа. Орон сууцны үнийн хүлээлтийн индекс 100-аас өндөр бол үнэ өснө гэсэн хүлээлт давамгайлж байгааг, 100-аас бага бол үнэ буурна гэсэн хүлээлт давамгайлж байгааг харуулна. Энэ улиралд иргэдийн 67% нь орон сууцны үнэ өснө гэж хүлээж байгаа бөгөөд энэ нь өмнөх улирлаас 4.9 пунктээр өсжээ. Индексийн утга 194.1 байгаа нь өмнөх улирлаас 13.3 пунктээр дээгүүр үзүүлэлт байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.